За, найзуудаа, өдрийн мэнд ээ. За, би нэг мэдээлэл хийх гэсэн юм аа. Энэ цайны газруудын талаар бас ганц хоёр юм хэлж ярихгүй болохгүй нэ. Одоо ажлын цагаар, цайны цагаар цайнд орохгүй цайны газар орохоор энэ цайны газрууд нь цайнд орохгүй цайны газар орцсон байх юм. Тэгээ одоо өөр одоо хаана цай хоол ундаа идэж явах юм бэ гэдэг имийг одоо Монголын цайны газруудын холбооны ерөнхийлөгч одоо бүргэд овогтой шувууны болжморт одоо удаа дараа албан бичиг өгсөн боловч одоо хариу ирэхгүй байна. Одоо дэд ерөнхийлөгч хөнгөн цагааны нэмгэн цагаан руу нас утсаар зөндөө холбогдох гэж үзсэн. Ерөөс утсаа авахгүй нэ, дүүн гээд ингээд магнаа дүүрэн тавхаа хэн билээд одоо дүү гээд тэр дүүтэй нь холбогдсон. Тэгээд одоо удахгүй гадаад хотуудаас ирнэ гэсэн юм ярьсан. Тэгээд найзууд минь, энэ бичлэгийг цааш нь сайн түгээгээд өгөөрэй гэж хүсье.